Тэр дараалан хуралдаж илээр санал хураахад 58 гишүүн оролцсноос 2 гишүүний саналын зөрүүгээр засгийн газрыг огцруулахыг дэмжсэн дүгнэлтийг гаргаад байна. За нэгэнтээ намын бүлгээс гарсан шийдвэр ийм учраас байнгын хороо болон чуулганы хуралдаан дээр засгийн газрыг огцруулахыг дэмжих нь тодорхой болоод байна. Элхэрэгч нам дотор засгийн газраа шүүмжилсэн бас өмөрсөн гишүүдийн дунд хоёр өдрийн турш хадуухан маргаан үрлсэн. Ингэхдээ намынхаа зөрчлийг тогоон дотроо шийдэх гэж оролдоод саналаа нэгтгэж чадахгүй байсан учраас энэ асуудал дээр Ардын намын бүлэг завсарлага авах асуудлыг намын удирдлагын зүгээс санал тавьсан байна. Харин огцруулах гар хэсэг зурсан гишүүдийн зүгээс завсарлага авах шаардлагагүй хэмээн дэмжихгүй байсан учраас арга буюу хуралдаан түр завсарласан юм а. Ийхүү эсрэг байр суурьтай байсан гишүүдээс бид дараах хариултыг авсан юм. Улсын хурлын гишүүн гэдэг бол гар хэсгээсээ буцах гэдэг ийм тохиолдол байхгүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр бол гишүүдийн байр суурь бол байр суурь дээр хатуу байгаа. Энэ зүгээр ямар одоо гарц олтхоо гэдэг бас бидний хувьд бол ярьж байгаа. Бидний хувьд бол нэгэнтээ одоо хүлэнж хэрэгдэх байдлаараа 31 гишүүн гар хэсгээ зурсан байхад ерхий сайд одоо өөрөө 100% хариуцлага хүлээж огцрохын зүйтэй гэдэг ийм зарчим байр суурийг бол илэрхийлж байгаа. Гарус би зураагүй. Гарус зураагүй. Таны байр суурь. За энэ нь бол үзэхтэй. Ярилцах хэрэгтэй. Доктортой байх гэдэг бол ер нь засаг төрийн манд бодлогын доктортой байхаас биш. Тэр хүмүүс санал ширээндээ одоо гарамжууд тэр санал ширээн дээр суугаад гэсэн үг ерөөсөө биш шүү дээ. Бид нарын хувьд бол санал ширээн дээр суух гэсэн сайд болох гэсэн нэг ч гишүүн байхгүй. Тэр ийм 30 гишүүн бол хатуу байна. Дээрэс нь бол өнөөдөр энд зурснараа магадгүй те энэ бол жишээ төрийн доктортой докторгүй байдлыг бий болгох гээд байна. Бараг одоо энэ зурсан хүмүүс нь одоо засаг төрийг огцруулах гэдэг өөрсдөө альбан тушаал горилоод байна гэсэн нэг ийм асуудал яриад байх бол шаардлага байхгүй. А бид нар бол альбан тушаалын төлөө юм яваагүй. Улс орныхоо төлөө явж байна. Энэ бол маш чухал юм а. Цаг алдалгүй зас залруулаад цаашаа хөгжиж явах хэрэгтэй. Би бол бас цаг нь болоогүй болов гэж бодож байна. Засаг төрөлтөө ажиллах хэрэгтэй гэж үзэж байна. Тий. Ардын намын бүлгийн хуралдаан 2 өдөр дараалан ширүүхэн уур амьсгал донд үргэлжилсэн учраас хэвлэлийнх нас болгоомжлон төрийн ордон дотор сүлжээ унгагч тавьж улмаар хурлын танхимынх нь ойролцоо хатуу хамгаалалт гаргасан байсан юм а. Ингээд бүлэг завсарлаад үдээс хойш 16 цагаас дахин хуралдаж эхлэхдээ маргаана таслахын тулд шууд элээр санал хурааж шийдэхэр болсон байна. Ингээд хуралдаанд оролцсон 58 гишүүнээс 30 дэмжиж 28 татгалцсанаар засгийн газрыг огцруулах нь зүйтэй гэсэн санал давмгайлсан байна. Ийхүү эрх хөрөнгө намын бүлэг нь засгийн газраа огцруулах нь зүйтэй гэсэн дүгнэлтээ гаргаад байна. Өнгөрсөн 2 хоногийн хугацаанд засгийн газрыг огцруулах бичигт Нямдарж болон Инх төвшин нарын гишүүд гар үсгээ нэмж зурсан гэсэн мэдээлэл байгаа юм а. За Ардчилсан намын бүлэг өнөөдөр хаалттай хуралдаж засгийн газрыг